slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. Гоё л яг гоо энэ спортод орсон зорилго маань угаасаа тийм мэдээлэл бодох хавьд медаль авах зорилготой энэ спортоор төлөвлөж хийж 18 жил гэсэн. Дуур ангид анх орж байгаад тийм юм байна багш. Эмэгтэй хүүхэд байлдаг байсан бол чи уулзтай сайн гарна гэж хэлчихсэн. Тэгээд яг 5 дугаар ангид амар өөр шилжиж ирээд би нэг юм багшсан. 21 оноос хойш ерөнхийдөө мөрөндөө хүртэл аваад тэгээд ерөнхийдөө жаахан гам бариад дараагийнхаа төвд ороод зөндөө ерөнхийдөө танаас энэ онцтой байгаа. Фантастаа тэгждэж чадахгүй тэгэхээр ингээд багуугаар унаад байсан. Гэл зүү бэлтгэл хоёроо ингээд гоё ингээд тааруулдаг гэж хэлдэг угаасаа ингээд гоё хэлсэн юм дээ. Тэгээд ерөнхийдөө сэтгэл өндөр болчихлоо. Угаасаа ер нь бол ямар ч цаад би зав өөрийнхөө амжилтанд зорьсон зорилготой хүрснийхээ дараагийнхаа уусаа тэр юм хэмжээний амьдрал дуусан ойлгомжтой тэр үдээс одоо яг ингээд танд юм нэрээ сууж байгаа юм ерөнхийдөө би яг мөр татж байгаа мэдрэмж би артаа ингээд тэгээд ерөөдөө мөнгөнд байлмаад тэгээд тийм л би судраад ирэх юм бол за энэ хэсэг сударчлаа шүү. Тэн дээрээ за дахиад нэг юм хийх юм байна. Юм уух хэрэгтэй юм байна. Тэгээд сэтгэл санаагаар унаад байвал хүнтэй хэрэгтэй юм байна. Зовоод байгаа юм уу? Ил гарч ирэх хүн зохиол юм. Би чинь өмнө нь бол тэгээд хүнд ярихгүй хүн өөрөө л бодоод өөртөө яриад орой шин онцтой. Тэгээд сэтгэл зүйчтэй яриад сэтгэл зүйчтэй ажиллаад ерөнхийдөө хүнтэй ярьж сурахтай юм гэдэг юм байна. Би бол тэгж л бодож чинь зүгээр хүн өөрийнхөө урдах юмыг маш застралтайгаар өөрийнхөө төлөвлөснөрөө явна. Дээрээс нь хүнд нэг юм хорлохгүй. Тийм өөрийгөө хуусан замаасаа баач гэсэн зөвлөгөө өгөөд тэр хүн ойлгож авчих юм ерөнхийдөө зөв хэлж ингэж байна. Зорьсон бол зорьсондөө таавал хүрдэг, хэлсэн бол хэлсэндээ байдаг. Уусаа тийм байсан. Одоо ингэж гэсэн тиймэрээ даа. Энд бодлоо хэлэхгүй, хүний гомдоохгүй гэхээс яг чимаараа. Мэдээж 10 жилийн дараа гэхээр амжилттай нэг тэр бүлтэй бүгдүүдэд ойлголоос байх дахиж бодож шээ. Алдар спортороныхоо үеийн тамирчин ажилчид албаа хаагчнуудаа бүгдэнд нь 80 жилийн айн баярын мэнд хүргэе.